За, бид нар өнгөрсөн 3-7 хоногийн турш 9 цаг илгээгчдийн эзний амьдрал ба үйлчлэлийн тухай хамт хичээл үзсэн байгаа. Тийм ээ? За, өнгөрсөн 3-7 хоногийн турш үзсэн хичээлүүдийг дахиад давтвал хамгийн анхны хичээл дээр хичээлийг танилцуулсан байгаа. Дараа нь хоёрдугаар хичээлд илгээлт гэж юу вэ? Гуравдугаар хичээлд илгээлтийн эзэн гэж хэн бэ? Дөрөвдүгээр хичээлд илгээлтийн эзний дуудлага ба бэлтгэл. Ер нь урт хугацаатай илгээлтийн эзнээрээ үйлчлэх хүсэж байгаа бол заавал Бурханаас дуудлага авсан байх ёстой. Бас дуудлагад зохистой бэлтгэл зайлшгүй хэрэгтэй байгаа. Өөрөө соёл иргэншилтэй газарт очиж амьдралынхаа сайн мэдээг тунхаглах нь тийм ч амархан биш байдаг. Тийм учраас урт хугацаатай илгээлтийн эзэн бол зайлшгүй дуудлага ба бэлтгэлийг шаардах ёстой байгаа. Харин 2 жил хүрээгүй богино хугацаатай илгээгчийн эзэн ба илгээлтийн аян mission trip явдаг хүмүүст бол заавал дуудлага ба бэлтгэлийг өндөр шаардлагагүй байгаа. Тавдугаар нь илгээлтийн талбарт дасан зохицох ба соёл иргэншилийг зөв ойлгох хэрэгтэй. Ер нь илгээлтийн эзэн бол, тийм ээ, өөрөө соёл иргэншилтэй газарт очих учраас заавал илгээлтийн талбарын соёлтой танилцахаас аргагүй байна. Илгээлтийн талбарт очиод дасан зохицох ба илгээлтийн талбарын соёлыг сайн сурч хүлээн зөвшөөрч тухайн соёлын дагуу амьдрах ёстой байна. Дараа нь илгээлтийн эзний үйлчлэл ба зарчим. Бид нар илгээлтийн эзний үйлчлэл гэвэл, тийм ээ. Нэгдүгээр нь би Бурханаас ямар авьяас чадвар авсан бэ? Илгээлтийн талбарт очиод ямар үйлчлэл би бэлтгэгдсэн бэ? Тийм ээ? Бас илгээлтийн талбарын хэрэгцээ ямар байдаг вэ? Илгээлтийн талбарын хүмүүстэй хамтрах боломж байна уу, үгүй юу? Хэзээ ч илгээлтийн эзний үйлчлэл чадахгүй үйлчлэл, хүсэхгүй үйлчлэл, дургүй үйлчлэл албадлагаар үйлчилж болохгүй байна. Тийм учраас илгээлтийн эзний үйлчлэл бол, тийм ээ, Бурханаас авсан бэлэг авьяас чадвар. Би ямар одоо туршлага юм бэ? Жишээлбэл, илгээлтийн талбарт очоод би гэр бүлийн үйлчлэл үйлчилнэ гэж ярьж байх хүн гэр бүл үйлчлэлийн тухай огт мэдэхгүй. Гэр бүлийн үйлчлэлийн тухай боловсруулж байхгүй, туршлага байхгүй, бэлтгэгдсэн зүйл байхгүй. Илгээлтийн итгэгчдийн гэр бүлд үйлчлэх авьяас чадвар ч байхгүй байвал чадахгүй шүү дээ, тийм ээ. Ялангуяа илгээлтийн талбарт очиод чуулган тарих юм уу? Хончлох юм уу? Эзний өдөр болгон Бурханы үгийг дамжуулах ч юм уу?. Дагалдагч байдгийг үйлчлэж юм уу? Иймэрхүү үйлчлэх хүсэж байвал зайлшгүй Библийн боловсрол хэрэгтэй байдаг байгаа. Онцлог үг дамжуулах чуулган байгуулж, чуулган өсгөж, чуулганд үйлчлэх хүсэж байвал яах аргагүй Библийн тухай цогц мэдээлэл боловсрол хэрэгтэй байдаг. Хэрвээ Библийн боловсрол байхгүй байвал яг уу Библийн боловсролтой хүмүүстэй багаараа хамтран үйлчлэх ч юм уу. Эзэний өдөр бүрхэн Бурханы үгийг дамжуулдаг, номлодог хүн байвал Библийн боловсрол байхгүй бол яаж үгийг үнэн зөвөөр дамжуулж чадах вэ? Долоодугаар хичээлд эргэлтийн эзэн үйлчлэлээ хүлээлгэж өгөх ба тэтгэвд гаргах. Тийм ээ? Эргэлтийн эзэн бол эргэлтийн талбай орох цаг байгаа, гарах цаг байгаа. Тийм ээ? Эргэлтийн талбай очоод нутгийн хэл сураад эргэлтийн талбарын соёлд дасан зохицож, дараа нь сайн мэдээг тараана, дараа нь чуулган байгуулна, дараа нь дагалдагч бэлтгэн, дараа нь нутгийн удирдагч бэлтгэн, нутгийн удирдагч бэлтгэсний дараа хамтран үйлчлээд нутгийн удирдагч бие даан үйлчлэх чадварт үед үйлчлэлээ яг хэрэгтэй вэ? Хүлээлгэж өгөх ёстой байна. 8 дугаар хичээл маань эргэлтийн эзэний бүрэн эрүүл байдал. Эргэлтийн эзэн тийм ээ бүрэн эрүүл байх хэрэгтэй. Нэгдүгээр нь махан биеийн эрүүл байдал. Хоёрдугаар нь сэтгэл зүйн эрүүл байдал. Гуравдугаар нь сүнслэг эрүүл байдал. Дөрөвдүгээр нь гэр бүлийн эрүүл байдал. Дараа нь үйлчлэлийн эрүүл байдал. Дараа нь бусад хүмүүстэй бас хамтран үйлчлэх харилцааны эрүүл байдал. Энэ 6 эрүүл байдал чухал байгаа. Эргэлтийн эзэн өөрөө биеэрээ өвчтэй. Сүнсний хувьд эрүүл биш байвал яаж үйлчлэх вэ? Тийм ээ? Эргэлтийн эзэний гэр бүлийн байдал эрүүл гэр бүл биш байгаа бол үйлчлэл дамжуулж сайн мэдээг тунхаглаж Бурханыг алдаршуулж чадах уу үгүй юу? Мэдээж бүрэн төгс эрүүл гэж байхгүй байгаа. Харин эргэлтийн эзэн бүрэн эрүүл байдалд анхаарал тавьж үйлчлэлээс илүү 6 салбарын эрүүл байдалд анхаарал тавих хэрэгтэй. Бүрэн эрүүл байж сайн үйлчлэх болно. Бүрэн эрүүл биш байгаа бол үйлчлэлд амархан ядарна, амархан уурлана, амархан гомдоно, үйлчлэл нь баяр жаргал гэж байхгүй. Дандаа гомдож, зовож, ядарч үйлчлэлийн сайн үр жимс ургуулахдаа хэцүү хүнд байх болно. Есдүгээр хичээл маань эргэлтийн эзэний гэр бүлийн амьдрал. Эргэлтийн эзэн үйлчлэлээс болж гэр бүлээ орхих юм уу? Гэр бүлдээ анхаарал тавихгүй юм уу? Гэр бүлдээ янз бүрийн асуудал үүсгэж болохгүй. Нэгдүгээр Петр 3 3-ын 6 7 дугаар эшлэлд гэрийн эзэн нөхөр хүн эхнэртэйгээ хэрэлдэж маргалдаж эвгүй харилцаа үүсвэл Бурханаас залбирах залбиралд чи саад болно.. гэж бичсэн байв. Та нар бодоорой. Эхнэр ч нөхөр ч хантайгаа хэрэлдэж маргалдаад уурлаад гомдоод тийм зүрх сэтгэлээр Бурханы өмнө яаж зөв зүгээр залбирч чадах вэ? Тийм ээ? Тийм учраас бид нар үйлчлэлээс өмнө гэр бүлдээ анхаарал тавьж гэр бүлийн амар тайван, тийм ээ? Гэр бүлийн баяр хөөр, гэр бүлийн тогтвортой байдал, тийм ээ? Гэр бүлийн халуун дотн уур амьсгалд анхаарал тавих ёстой байна. Ингэж бид нар өнгөрсөн 3-7 хоногийн турш эргэлтийн эзэний амьдрал ба үйлчлэлийн есөн хичээлийг хамт үзсэн болно. Өнөөдөр бол эргэлтийн эзэн хүүхдүүдэд хэрхэн сургах вэ? Энэ маш чухал сэдэв байгаа. Дараа нь эргэлтийн эзэний бусадтай харилцах харилцаа. Бид нар сайн мэдээг тарааж чуулганд үйлчлэх үед харилцаа маш чухал байгаа. Харилцаагаар дамжуулж сайн мэдээг 통화глагдаж харилцаагаар дамжуулж хүмүүсийг дагалдуулах болно. 12 дугаар хичээл маань эргэлтийн эзэн Есүс Христ. Үнэхээр бүх үеийн үеийн эргэлтийн эзэний үлгэр дуурайл бол Есүс Христ байна. Есүс Христ өөрөө эргэлтийн эзэн болж энэ дэлхийд ирсэн байгаа. Эцэг Бурхан бидний гэм нүглээс аврахын тулд цорын ганц хүүгээ эргэлтийн эзнээр илгээсэн байна. Ингэж өнөөдөр эргэлтийн эзэн хүүхдүүдэд сургах нь эргэлтийн эзэний бусадтай харилцах харилцаа. Эргэлтийн эзэн Есүс Христ энэ гурван сэдэв өнөөдөр хамт суралцах болно. Тэгээд дараагийн 7 хоногт эргэлтийн эзэн Паулыг хамт судална. Дараа нь өнгөрсөн 20 мянган жилийн чуулганы түүхэнд хэрхэн эргэлтийн үйлчлэл бүх үндэстэнд хүрсэний тухай бас Христийн чуулганы түүхэн дэх алдартай дөрвөн эргэлтийн эзнийг хамт сурах болно. Тэгээд хамгийн сүүлийн хичээл бол эргэлтийн эзэний үүрэг хариуцлага. Дараа нь асуулт хариу цаг аваад энэ хичээл өндөрлөх болно. За, эргэлтийн эзэний амьдрал ба үйлчлэлд хамгийн том асуудалын нэг бол эргэлтийн эзэн хүүхдүүдэд хэрхэн сургах вэ? Миний хувьд ч гэсэн өнгөрсөн 28 жилийн эргэлтийн эзэний амьдралд хүүхдүүдээсээ болж их уйлсан байгаа. Одоо ч би санаж байгаа. Би 97 оны 4 сард Монголд гэр бүлээ аваад очих үед миний хоёр охин дөнгөж 7 8 настай байсан. Тэгээд хүүхдүүд монгол хэл мэдэхгүй, Монголын нөхцөл байдлыг мэдэхгүй. Тийм ээ? Тэгээд очоод хамгийн эхний нэг жил бол англиар сурдаг олон улсын сургуульд оруулсан байгаа. Тэд нар англи мэдэхгүй. Тийм учраас ер нь англи хэл сурангаа сурахдаа амаргүй байсан. Дараа нь 97 8 оны үед манай Солонгос эдийн засгийн хямрал болоод. Бидэнд ирж байгаа эргэлтийн санхүү 50% багасаж бидний амьдрахад ч хүрчихгүй байсан. Тийм учраас хүүхдүүдийг англиар сурдаг олон улсын сургуульд явуулах ямар ч санхүүгийн боломжгүй болсон. Тэгээд 98 оны 9 сараас би хоёр охиныг Улаанбаатар хотын нэгдүгээр сургуульд оруулсан байгаа. Тэр хоёр монгол хэл огт мэдэхгүй байсан. Тэр үед монгол сургууль явдаг хүүхдүүд нэг ч байхгүй байсан. Жоохон охидууд айгаад ер нь монгол сургууль явуулаад эхний 6 сар бараг өдөр бүр уйлан залбирсан. Сургуульд явуулж байсан. Мэдээж эцэг эх хүний хувьд, тийм ээ, хүүхдүүд хэцүү хүнд үед уйлах үед эцэг эхийн зүрх сэтгэл маш өвдөг шүү дээ. Өнөөдөр эргэлтийн эзэн хүүхдүүдээс болж, тийм ээ, их уйлдаг. Бас хүүхдүүдийг хэрхэн сургах вэ? Ер нь эргэлтийн талбарын нөхцөл байдал маань эргэлтийн талбарын нутгийн сургуульд хүүхдүүдийг явуулах нь амархан биш. Жишээлбэл одоо Киргиз үйлчилж байгаа манай эргэлтийн эзэн Киргиз сургуульд явуулах амаргүй байдаг байхгүй. За, өнөөдөр эргэлтийн эзэн хүүхдүүдээ сургах тал дээр хамт үзэх бол. Эргэлтийн эзэн ч эргэлтийн эзэнийг эргээсэн чуулган, эргэлтийн байгууллага, эргэлтийн эзэний төлөө залбирч дэмждэг хүмүүс ч гэсэн эргэлтийн эзэн хүүхдүүдээ хэрхэн сургах энэ сэдвийг ойлгох хэрэгтэй байгаа. За, эргэлтийн эзэн гэр бүл дэх хамгийн том хүнд асуудал бол хүүхдүүдийг хэрхэн сургаж боловсруулах вэ гэсэн энэ явдал байна. Хүүхдүүдээ ямар сургуульд сургах, ямар боловсролын системээр сургах зэрэг шийдвэрлэхдээ амаргүй асуудлууд гардаг байна. Тийм учраас эргэлтийн эзэн хүний хувьд хүүхдүүдийн сургууль, боловсролд маш их санхүү, цаг зав, эрч хүч зарцуулах шаардлагатай болдог байгаа. Өнөөдөр маш олон эргэлтийн эзэн хүүхдүүдийг хэрхэн сургах вэ? Бас хүүхдүүдийг сургахдаа, тийм ээ, орох санхүү, цаг зав, эрч хүч бас их шаарддаг учраас амаргүй байдаг. За, нэгдүгээр нь эргэлтийн эзний хүүхдүүд бид нар MK гэж MK гэв Missionary Kids эргэлтийн эзний хүүхдүүд гэсэн утгатай. Ер нь та нар сонссон байгаа. Эргэлтийн эзний хүүхдүүдийг англиар шууд MK гэж ярьдаг байна. MK гэх. Эргэлтийн эзний хүүхдүүд гэсэн утгатай. Бас эргэлтийн эзний хүүхдүүдийг TCK буюу Third Child, Third Culture Kids гэж ярьдаг. Third гэвэл юу вэ? Гурав гэсэн утгатай, тийм ээ. Culture гэвэл соёл, тийм ээ. Гурван соёлтой хүүхдүүд гэсэн утгатай. Эргэлтийн эзэний хүүхдүүд маань, тийм ээ. Нэгдүгээр нь эцэг эхийн соёл гэж байгаа, тийм ээ. Ер нь өнөөдөр Монголын эргэлтийн эзэний хүүхдүүд за эцэг эхийн соёл, Монгол хүний соёл. Тийм ээ. Дараа нь өөрөө соёл гэвэл эргэлтийн талбарын соёл байхгүй юу? Жишээ нь одоо би одоо Киргиз үйлчилж байна гэвэл, тийм ээ. Киргиз үйлчилж байгаа эргэлт хүүхэд маань эцэг эхийн соёл болох Монголын соёл төдийгүй Киргиз соёлыг ойлгох хэрэгтэй. Дасан зохицох хэрэгтэй. Сурах хэрэгтэй. Тийм учраас эргэлт эзэн хүүхэд маань, тийм ээ. Эцэг эхийн соёл ч биш. Эргэлтийн талбарын соёл ч биш. Гурав дахь соёлтой хүн болно гэж байгаа. Жишээлбэл Монгол хүн ч биш, Киргиз хүн ч биш. Тийм ээ. Киргиз Монгол хоёр соёл яг дунд зогсож бай. Гурав дахь соёлтой хүмүүс шиг. Ер нь өнөөдөр Солонгосын эргэлт эзэн хүүхэд шиг, тийм ээ. Ер нь үндэснээр одоо явах хэрэгтэй. Тийм үү? Солонгос үндэсэн Солонгосын соёл, эцэг эхийн соёл. Харин одоо би миний хувьд Монголд үйлчлэх үед би миний хүүхдүүд Монголын соёл мэдэхгүйгээр яаж Монголд амьдрах вэ? Монголын соёл. Тэгэхээр Солонгос соёл ба Монголын соёл энэ дунд бас, тийм ээ. Солонгос соёл ч биш, Монгол соёл ч биш. Өөрөө энэ хоёрыг хамт дасан зохицох гурав дахь соёл. Хоёр соёлыг дасан зохицохын тулд тэд нар гурав дахь соёл. Ер нь жишээлбэл манай Солонгос хүмүүс ч гэсэн тийм Америк руу, тийм ээ. Бараг одоо 130-оос жилийн өмнө цагаачилж байсан. Ер нь нэгдүгээр үеийн хүмүүс маань яг эцэг эхийн соёлын явна. Тэдний хүүхдүүд маань, тийм ээ. Одоо Америк соёл ба Солонгос соёл энэ дунд зогсож байгаа. Гурав дахь үе бол бас юу вэ? Эцэг эхийн соёл байхгүй болоод Америкэн соёлтой, тийм ээ. Тийм учраас соёл гэдэг нь, тийм ээ. Эргэлт нь эзэний хүүхдүүд дасан зохицох шинэ соёлтой болох тийм нөхцөл байдалд байдаг байгаа. Ер нь эргэлт эзэн гэвэл англиар MK дараа нь TCK гурван соёлын гурван соёлтой хүүхдүүд ингэж нэрлэдэг байгаа. За, эргэлтийн эзэний хүүхдүүдийн нөхцөл байдал ямар байдаг вэ? Нэгдүгээр нь эцэг эхийгээ дагаад эргэлтийн талбар руу явна. Өөрөөр хэлбэл өөрийнх нь хүсэл шийдвэр биш байхгүй юу? Мэдээж эргэлтийн эзэний хүүхдүүд маань өөрөө дуртай сонгож шийдсэн газар биш, эцэг эхийгээ дагадаг байхгүй. Тийм учраас заримдаа өсвөр насны хүүхдүүд маань, тийм ээ. Би хүсээгүй штэ. Аав ээж та нар хүсээд бидний дагуулж ирсэн биш үү гэж бас аав ээж гомдох ч юм уу. Тийм хүүхдүүд ч гэсэн байгаа. Би одоо нутагтаа явмаар байгаа штэ. Тийм ээ? Ялангуяа өсвөр насны хүүхдүүдийг эргэлтийн талбарт дагуулж ирвэл өсвөр нас хүүхдүүд маань эргэлтийн талбарт дасан зохицохдоо хэцүү учраас би нутагтаа буцмаар байна гэж ярьдаг тохиолдол маш их байна. Эцэг эх бол бурханаас дуудлага аваад ирсэн. Хүүхдүүд бол дуудлага аваагүй штэ, тийм ээ? Аав ээжигээ дагаад ирсэн. Энэ нөхцөл байдал ойлгох хэрэгтэй. Дараа нь шинэ соёл нөхцөл байдалд дасан зохицох нь амар бус байгаа. Том хүмүүс ч гэсэн амар биш байхгүй юу? Би сая ярьсан.. Энэ 7 оны 4 сард миний хоёр жоохон охин аав ээжигээ дагаад Монгол ирсэн үед Монголыг мэдэхгүй байсан. Тийм ээ? 97 онд ардчилсан нийгэм шилжсэн дараа удаагүй тэр үед маш хэцүү хүнд үе байсан. Тийм ээ? Солонгост байсан бол, тийм ээ? Гэрээсээ ойрхон газар бас, тийм ээ? Дэлгүүр мэлгүүр их дэлгүүр мэлгүүр зөндөө дуртай юм худалдаж авах байсан. Харин гэрээсээ гарахаас айж байсан. Тийм учраас хүүхдүүд маань шинэ соёл нөхцөл дасгах нь амар биш. Ийм нөхцөл байдал байгаа. Гуравдугаар нь олон талын харилцаа тасрах бол. Тийм ээ? Хамаатан садан, эмээ өвөө, тийм ээ? Найзаасаа, дуртай багшаасаа, тийм ээ? Төрөөд өссөн дараа харилцаж бүх хүмүүстэй харилцаа тасарна. Тийм ээ? Дараа нь эргэлт эзэний амьдрал ба, тийм ээ, байнга нүүх аялах зэрэг тогтворгүй амьдрал. Ер нь эргэлт эзэний амьдрал маш тогтворгүй байдаг байхгүй. Нэг газар тогтун биш. Заримдаа янз бүрийн нөхцөл байдлаасаа болоод байнга нүүдэг, аялдаг. Энэ тогтворгүй амьдрал байдал бол, тийм ээ. Хүүхдүүдийн сэтгэл зүйд маш сөргөөрөө нөлөөлөх. Дараа нь тав дахь нь өөрийгөө хэн бэ гэдгийг байнга бодохоос өөр аргагүй байж ордог. Тийм ээ? Би хэн бэ? Тийм ээ? Энэ бол identity гэж англи байдаг. Би хэн бэ? Би солонгос мөн үү биш юу? Тийм ээ? Би хэн бэ? Энэ identity-ийн асуудал иргэд нь эзний хүүхдүүд их гардаг. Сая үзсэн гурван соёлтой хүүхдүүд. Алиг нь миний соёл юм бэ? Энэ асуудал их гардаг байгаа. Дараа нь эцэг эхтэйгээ адил итгэлээр амьдрах ёстой гэсэн дарамт байдаг. Иргэд нь эзэний хүүхэд ба пастор ахлагчдын хүүхдүүд маань, тийм ээ. Аав ээжигээ бодож итгэлээр амьдрах ёстой. Аав пастор байвал хүү ч пастор шиг хүмүүс тэгж үздэг байна. Иргэд нь эзэний хүүхдүүд маань байнга Библи уншиж, байнга залбирч, тийм ээ. Ариун амьдралаар хичээх ёстой ч юм уу. Энэ ийм дарамт их байгаа. Дараа нь санхүүгийн асуудал. Ер нь иргэд нь эзэн санхүүгээрээ бүрэн хангагдсан хүмүүс тийм ч олон биш. Ялангуяа өнөөдөр Монголын иргэд нь эзний хувьд, тийм ээ. Санхүүгийн асуудалгүй иргэд эзэн гэж бараг байхгүй байгаа. Тийм ээ. Сар бүрийн байрны мөнгө, хүүхдүүд олон байвал сургуулийн төлбөр ч юм уу. Тийм ээ. Хүүхдүүдэд хүссэнээ авч өгч чадахгүй шүү дээ. Тийм ээ. Тийм учраас жоохон одоо хүүхдүүд юм олго бид нар мөнгөгүй шүү дээ. Тийм ээ. Санхүүгийн асуудал байгаа. Дараа нь эцэг эх нь үйлчлэл, ажил ихтэй байдаг учраас хүүхдүүдэд анхаарал халамж дутуу хандуулах магадлал өндөр байгаа. Иргэд нь эзэн үйлчлэл ажил гэж бодоод хүүхдүүдэд цаг гаргахгүй.. Хүүхдүүдээ Анкара халамж хагас дотор тавигч. Ийм нөхцөл байдал байгаа. Бидний хувьд ч гэсэн эхний 10 жил бол хэл сурах хэрэгтэй, чуулган тарих хэрэгтэй, сайн мэдээ тарих хэрэгтэй, үйлчлэх хэрэгтэй, Библи сур ажиллах хэрэгтэй гин ажил мажил хийсэн хүүхэд анхаарал тавьж чадахгүй зөндөө байсан. Харин манай гэр бүлийн хувьд, тийм ээ. Миний төрсөн ээж хамт Монголд яваад манай хоёр охиныг халамжлах асуудал маань ер нь миний ээж эмээ шүү дээ, тийм ээ. Эмээ нь байнга гэртээ хоёр охиндоо анхаарал халамж тавиад тэд нар гайгүй сайн сурч өссөн байгаа. Хүүхдүүд сургууль тараад гэр тэрбэл аав ч байхгүй, ээж ч байхгүй. Тийм ээ? Тийм ихэд ээж нь чөөндгүй байгаа. Бас есүгээр нь гадаадад очиж сурвал ээжиг эхээс холдож ганцаараа амьдрах хэрэгтэй болно. Ялангуяа иргэд эжийн дотор, тийм ээ, Африка, Африка, тийм ээ, маш хэцүү хүнд яг зэрлэгээр амьдардаг тийм хэцүү хүнд талбарт очвол яг уу хүүхдүүд бага насны хүүхэд эхлээд гадаадад байгаа сургуульд явуулахаас аргагүй болдог. Ялангуяа Африка юм уу, Араб ч юм уу, дэлхийн хөгжилгүй, тийм ээ, бас боловсролын тийм чанар маш муу байгаа бол яах ч аргагүй гадаад явуулахаас аргагүй байв. Ер нь эргээд ээж нь бол, тийм ээ. Ер нь дунд сургууль, ахлах сургууль ихэнх нь эргээр талбарт сургах бус гадаад явуулахаас аргагүй нөхцөл байдал. 10-р нь бага насандаа эргэлтийн талбарт ирвэл өөрийн үндэсний хэл соёлыг мартах асуудал гарна. Ялангуяа 10 7 8 нас хүрээгүй хүүхдүүдийг эргэлтийн талбарт дагуулж очивол энэ үндэсний хэл соёлыг мартах асуудал гарах магадлал өндөр болно. 11-р нь шилжилтийн насны, тийм ээ, 13-аас 10 16 7 насны шилжилтийн өсвөрийн насанд эргэлтийн талбарт ирвэл тэд нар маш хэцүү хүнд байдал орох болно. Ийм үе бол, тийм ээ, бүр аав ээжээс гомдоод эсэргүүцэж намайг нутагт явуулж өг гэж бас хэлдэг, маргалдах ч юм уу. Яг гэвэл өсвөр насны үе, шилжилтийн үе гэвэл, тийм ээ. Хүүхдүүд зан чанар, тийм ээ. Бүх бас өөрчлөгдөх тэр үе учраас эргэлтийн талбарт очвол маш хэцүү байх. Ер нь шилжилтийн насны хүүхдүүд байгаа бол аав ээж албадлагаар хүүхдүүдийг эргэлтийн талбар аваа явж болохгүй. Тэд нар шилжилтийн насны хүүхдүүд заавал ойлгуулж тэд нар зөвшөөрөл авах ч юм уу. Дургүй байвал эргэлт талбар авч явах биш. Нутагтаа үлдээх ч юм хамаат саданд үлдээсэн ч болно. Би ч гэсэн маш олон эргэлтийн эзний гэр бүлийг үзсэн байгаа. Шилжилтийн насны хүүхдүүдийг эцэг эхийнхээ хүслийн дагуу эргэлтийн талбарт аваа явбал маш их асуудал гардгийг зөндөө үзсэн байгаа. Ингэж эргэлтийн эзний хүүхдүүдийн нөхцөл байдал.. Маш хүнд байгааг бид нар ойлгох хэрэгтэй. Чи эргэлтийн нэрийн хүүхэд байж яагаад ийм байхгүй вэ? Бид нар ингэж эргэлтийн эзний хүүхэд гэж бодоод яг эргэлтийн эзэн шиг хандаж болохгүй. За, гуравдугаар нь эргэлтийн эзний хүүхдүүдэд сургах арга зүй. Ямар сургуульд сурах вэ гэдэг нь таван сонголт байгаа. Нэгдүгээр нь homeschooling, гэрийн сургууль. Ер нь Монголд ч гэсэн, тийм ээ, барууны эргэлтийн эзэн маань ер нь 3-аас 10 гэр бүл хамтдаа нэгдээд гэрийн сургууль байгуулж хамтдаа сургадаг байгаа. Сурах бичиг, гарын авлага материал бол Англи юм уу, энэ дэлхийн хөгжилтэй орнууд маань, тийм ээ, албаны ерөнхий боловсролын сургуульд явуулахгүй ч гэсэн гэрээрээ сургах тийм бүх боломж байгаа. Тийм учраас homeschooling гэвэл, тийм ээ, аав ээж сургууль явуулахгүйгээр гэртээ сургана. Ганцаараа хэцүү байгаа учраас 3-аас 5 10 гэр бүл нэгдэж homeschooling хийдэг. Монгол ч гэсэн барууны миссионер, зарим солонгос миссионер Англиас, Америкаас юу, Америк, Англиас гэрийн сургуулийн сурах бичиг материал аваад сургаж сургууль явуулахгүйгээр харин гэртээ сургаж хэцүү байгаа тэд нар туслах нэг байр аваад бага насны анги хуваагаад ингэж заах гэж ингэж homeschooling гэрийн сургууль хийе гэвэл эцэг эхийн хэн нэг нь ер нь хүүхдүүдийг сургахдаа бараг бүх цаг зарцуулах хэрэгтэй байгаа. Дараа нь National Local сургууль гэж тухайн улсын сургууль гэж байгаа. Миний хувьд, тийм ээ, би сая ярьсан манай хоёр охиныг Монголын ерөнхий боловсролын сургуульд Улаанбаатар хотын нэгдүгээр сургууль тэд нар 7 8 жил сурсны дараа нь офицерын ордон хажууд байгаа MIU сургууль хоёулаа тагсан байгаа. Дараа нь MK сургууль. MK сургууль гэх, тийм ээ, эргэлтийн эзний хүүхдүүдэд зориулсан сургууль. Ер нь Улаанбаатар хотод ч гэсэн, тийм ээ, цагдаагийн 800 нэгдүгээр ангийн хажууд, тийм ээ, сансарын тийшээ Солонгосын эргэлтийн хүүхдүүдийн сургууль Улаанбаатар MK сургууль гэж байгаа. Би энэ MK сургуулийн би захирал өдөр зөвлөлийн тэргүүнээр би 9 жил ажилласан байгаа. Ер нь одоо Монголд үйлчилж байгаа эргэлт эзэн маань ихэнх нь эргэлтийн эзний хүүхдүүдийг сургуульд одоо сурч байгаа. Ер нь одоо дэлхийн хаа сайгүй, тийм ээ, энэ MK сургууль гэж байгаа. Ялангуяа 200 300 жилийн түүхтэй тийм Америк юм уу Европын эргэлтийн байгууллага бол, тийм ээ, том эргэлтийн байгууллагаас ийм сургууль дэлхийд бүс бүсээр хуваагаад байгуулад сургадаг байгаа. MK сургууль гэж ярьдаг. Дөрөвдүгээр нь International School гэж ярьдаг. Энэ олон улсын сургууль. Энэ олон улсын сургууль гэвэл, тийм ээ. Ер нь ихэнх нь англи хэл дээр сурдаг сургууль байв. Харин international сургууль маань, тийм ээ, хичээлийн төлбөр маш өндөр байгаа. Багаараа бодох чинь сардаа 1 2 сая төгрөг. Ер нь 400-аас 1000 доллар орчим. Жилийн хичээлийн төлбөр анги ангиас. Өөр байдаг боловч дунджаараа жилд 5,000-аас 10,000 доллар хэрэгтэй байгаа. Интернет school хамгийн их зардлаар ордог байна. Бас ингэж интернет сургууль орвол, тийм ээ, хүүхдүүд дунд сургууль юм уу ахлах сургуульд зарим нь гадаад явуулахаас аргагүй. Яг гэвэл интернет school гэвэл, тийм ээ, Америк юм уу Европын боловсролын системээр сургадаг учраас ахлах сургуулиас яах аргагүй гадаад явуулах тийм хэрэгтэй байдаг. Дараа нь одоо Монгол сургууль, Кореан сургууль. Одоо солонгос хүмүүс бол, тийм ээ, Филиппинд очоод Кореан сургууль. Манай боловсролын яамаасаа тухайн улс үндэстэнд хэдэн арван мянган манай солонгос хүмүүс байгаа бол засгийн газар сургууль байгуулж өгдөг байхгүй юу? Вьетнам ч юм уу, Тайланд ч юм уу, Камбож ч юм уу улсаас байгуул сургууль зөндөө байг. Жишээлбэл одоо Солонгос Сөүл хотод ч гэсэн, тийм ээ, Монгол сургууль байгаа шүү дээ. Өнөөдөр Солонгос амьдарч байгаа монголчууд ер нь маш олон хүмүүс нь монгол хэл дээр сурдаг, монгол сургуульд явуулдаг байхгүй юу? Энд одоо 200 300 гаруй хүүхдүүд Монголын ерөнхий боловсролын системийн дагуу сурч байгаа. Ингэж хүүхдүүдийг яаж хаана явуулах? Гэрийн сургууль. Энэ бол ээж эхийн хүч цаг зав маш их шаарддаг байгаа. Ганцаараа бол дийлэхгүй. Ялангуяа дунд сургууль, ахлах сургууль хүүхдүүдийг гэрийн сургууль сурах нь амаргүй байгаа. Дараа нь нутгийн сургуульд явуулах нь 좀 хэцүү байгаа. Энэ бол төлбөр бол их төлдөггүй ч киргиз сургуульд, узбек сургуульд явуулах. Тэд нар узбек хэл мэдэхгүй ч юм. Ер нь миний хувьд ч гэсэн national тухайн улсын сургууль явуулахдаа маш их юу вэ? Зовсон байгаа. Дараа нь MK сургууль явуулбал энэ MK сургуулийн нэг онцлог маань, тийм ээ, элгэлтийн эзэний хүүхдэд зориулсан учраас энэ бол Библийн зарчмаар сургадаг байхгүй. Энэ бол хамт чимээгүй цаг хийдэг. Эргэлтийн эзэдийн сургуульд багшилж байгаа багш нар нь бараг 100% эргэлтийн эзэн. Бүгдээр Христэд итгэдэг хүмүүс учраас яг Библийн зарчмаар заадаг учраас ер нь сайн байна. Харин дэлхийн улс үндэстэн болгон МК сургууль гэж байдаггүй байгаа. Интернет school сургууль явуулбал их мөнгө орно. Бас англиар бас сурч Английн боловсролын системийн дагуу сурдаг учраас дараа нь ахлах сургууль, их сургууль хаашаа явуулах вэ? Ийм их асуудал чи гарах болно. Харин тухайн улс үндэстэнд үндэсний сургууль байгаа бол явуулж болно. За, энэ таван төрлийг одоо үзсэн байгаа. Харин та нар бүрэн төгс сургууль болон боловсролын систем гэж байдаггүй. Би сая ярьсан энэ таван систем бүгдээрээ давуу тал байгаа, дутуу тал байгаа. Эерэг тал байгаа, сөрөг тал ч байгаа. Тийм ээ? Тийм учраас бид нар манай хүүхдүүдийг ямар сургуульд оруулах вэ? Бидний боломж нөөц ямар байгаа юм бэ? Би тухайн эргэлтийн талбар хэр удаан амьдрах вэ? Миний хүүхдүүдийг ирээдүйд ямар боловсролын системээр сургах вэ гэдгийг. Залбирч сайн бодох хэрэгтэй. За эргэлтийн эзэн боловсролын бодлого, зарчим, нөхцөл байдал зэргийг харгалзан үзэх хэрэгтэй. Тэгээд гэр бүлээрээ хамт шийдвэр гаргах ёстой. Гэр бүлээрээ хамтдаа шийдвэр гаргахгүй бол дараа нь хүүхдүүдийн боловсролын асуудлаас болоод гэр бүлийн хэрүүл маргаан хагарал асуудал их гарах болно. За, Библийн сургамж ба зарчим. Дуулал 127-ийн 3 бол тийм ээ. Хүүхдүүд бол эцэг эхийн өмч биш. Хүүхдүүдийг хэн заяасан бэ? Бурханы шагнал, Бурханы даалгасан өв байгаа. Тийм учраас хүүхдүүдийг эцэг эхийн хүсэл сонирхлоор дураараа хүүхдүүдийн асуудлыг шийдэж болохгүй. Дээд 2 6-гийн 5-аас 6 Шема гэж ярьдаг. Тийм ээ? Сонс Израиль. Бурхан бол цорын ганц. Тийм ээ? Бурханы үгээрээ сургах хэрэгтэй байгаа. Эфес Колосс номд эцэг эхийн үүрэг ямар байгааг тодорхой сургасан байна. Сургаалт үгс ном бол бидний хүүхдүүдийг хэрхэн сургах тал дээр маш гоё зарчим, хууль дүрэм зөндөө байгаа. Бид нар бага насны хүүхдээс эхлээд Бурханаас эмээж Бурханы үгээс зуурч амьдардаг тийм Бурханы хүүхэд буюу сүнслэг хүүхдүүд болохын тулд анхаарал тавих хэрэгтэй. Тийм учраас бид нар ийм таван боловсролын системээр төгс биш. Гэртээ итгэлээ өвлүүлж өдөр бүр мөргөл өргөж Бурханы үгийн дотор амьдрах үлгэр дуурайлал болох ёстой. За, хүүхдүүдийг хэрхэн итгэлийн амьдралд сургах вэ? Мэдээж аав ээж Бурханы дуудлагын дагуу эргэлтийн эзэн болж эргэлтийн талбарт очсон байгаа. Хүүхдүүдийг ч гэсэн нэгдүгээр нь Бурханаас эмээд, тийм ээ? Бурханы үгийг дагадаг хүүхдүүд болгон сургах хэрэгтэй. Ер нь нэгдүгээр нь залбирал маш хэрэгтэй байгаа. Хоёрдугаар нь хайр. Өдөр бүр хайртай гэдгийг илэрхийлж ярьж өгөх, тээвэрлэх. Ялангуяа хүүхдүүд эцэг эхийнхээ хайраараа өсдөг байгаа. Хайр нь илэрхийлэх ёстой хайр байгаа. Ярьж өгөх ёстой хайр байгаа. Дараа нь магтаал ба урамшуул. Зэмлэж загнах биш. Магтаж өгөх. За. Есөн зүйлд дургүй хүрэж нэг зүйл сэтгэлд. Хангалуун байвал бид нар дутуу байгаа есөн зүйлийг зэмлэх биш. Сайн байгаа нэг зүйлийг магтаж урамшуулж улам сайн бол. Дараа нь бие даахад сургах. Дандаа аав ээж зааж өгөөд чиглүүлж өгөх ч юм уу захиснаар биш. Багасаа бие даах сурах. Дараа нь харьцуулж болохгүй. Бусад гэр бүлийн хүүхдүүдтэй харьцуулж болохгүй. Ах эгч дүү нартай ч харьцуулж болохгүй. Нөгөө эргэлтийн эзний гэр бүлийн хүүхэд ийм шүү дээ. Чи яагаад ийм байгаа юм бэ? Ах нь ийм байгаа чи яагаад ийм байгаа юм бэ? Харьцуулж болохгүй. Дараа нь итгэлгүй хуруу муу үг хэрэглэж болохгүй. Эргэлтийн эзэний дуудах хүн эхлээд гэр бүл үр хүүхдүүдээ гоё үг, тийм ээ? Урамшуулах үг, зөв үг хэрэглэх хэрэгтэй. Тэнэг мэнэг ч юм уу мангар ч юм янз янз илүү дотно болохгүй чадахгүй чи мэдэхгүй гэж хүүхдүүдийг хүндлэхгүй. Тэгэж итгэлгүй хуруу муу үг хэрэглэж болохгүй. Дараа нь бусдын өмнө хамаагүй загнаж болохгүй. Ямар нэгэн загнах зүйл болбол ганцаарангаа уулзаад хоёулаа уулзаад сануулж засаж залруулж өгөх. Олонний өмнө загнавал хүүхдүүд айж ичиж урам хугарах болно. За, Бурханы үгийн зарчмын дагуу зөв ба зөв бусыг тодорхой зөв зааж сургах хэрэгтэй. Явах ёстой ба явах ёсгүй зам. Зөв ба зөв бус. Үнэн ба худал. Ер нь аав ээжийн хамгийн чухал үүрэг маань Бурханы үгийн зарчмын дагуу үнэн зөвийг сургаж зааж чиглүүлж өгөх хэрэгтэй. Ёстой итгэлээр амьдрах үлгэр дуурайл болох. Энэ бол маш хэцүү шүү. Бид үг хэлээр биш. Үлгэр дуурайлаар сурах хэрэгтэй байхгүй юу? Дараа нь санаа бодлыг нь хүндэтгэх. Чи юу гэж бодож байна? Чи ингэ. Аав хийсэн дагуу явах гэж ингэж шууд тушаах заах биш. Энэ байвал ямар вэ? Чи юу гэж бодож бай? Ингэж санаа бодлыг хүндэтгэж бага насны хүүхдээс асуух хэрэгтэй. Сургууль сонгох үе ч гэсэн аав ээж сонгоод чи ийм сур явах ёстой шүү. Ингэж шууд тушаах биш. Ийм боломж байгаа гэж тодорхой юу вэ? Тайлбарж ойлгуулж өгөөд тийм ээ? Чи юу гэж бодож бай? Дараа нь хамт өнгөрөх цаг заавал гаргаж байх. Миний аав ээж завгүй. Бидэнд хамт байх зав ч байхгүй. Ярих зав ч байхгүй. Тоглох зав ч байхгүй. Хамт хоолоо идэх зав ч байхгүй. Ийм санааг төрүүлж болохгүй шүү. Дараа нь хайраараа салгажуулах гэдэг. Салгажуулалт хэрэгтэй. Дараа нь сүнслэг итгэлийн амьдралд нь анхаарах хэрэгтэй. Хичээлийн дүн онц сайн авах гэж тийм ээ? Итгэлээр онц муу байвал яах вэ? Дараа нь үйлчлэл ч гэсэн оролцуулж аав ээжийн үйлчлэлийг үзүүлж. Амсуулж хамтрах хэрэгтэй байгаа. 15 нь аврал дотор өсгөх хэрэгтэй байгаа. Ингэж иргэд ээж нь хүүхдүүдийг хэрхэн сургах тухай 15 зүйлд бид нар анхаарал хандуулах ёстой байгаа. За, 6 дугаар нь хүүхдүүдийнхээ боловсролын асуудлыг яаж шийдэх вэ? Эргэлтийн ээж нь хүүхдүүдийнхээ боловсролын асуудлыг яаж шийдэх вэ? Нэгдүгээр нь эцэг эх нь хүүхдүүдтэйгээ хамт хуваалцж, хамт залбирах хэрэгтэй. Ялангуяа гэр бүлийн мөргөлд ч юм уу хүүхдүүдээ одоо чи одоо эргэлт та ирээд чи ийм ийм одоо сурах тийм хэрэгтэй байгаа. Ийм ийм юм шаардаж байгаа. Ийм ийм сурах нөхцөл байдалтай байгаа. Хамт залбиръя. Чи юу хүсэж байгаа юм бэ? Бидний нөөц боломж ийм байгаа гэж бид ер хуваалцж, ойлгуулж өгөх, ярьж өгөх, хамт залбирах гэдэг. Ингэсний дараа хамт шийдэх гэдэг. Дараа нь санхүү нөхцөл байдал зэргийг сайн бодолцож өгөх хэрэгтэй. Жишээлбэл одоо манай гэр бүлд тийм ээ сар болгон эргэлтийн дэмжлэг хэндив мянган доллар ордог гэж бодоорой. Тэгвэл та нар хүүхдүүдийн төлбөр төлөх боломж байна уу үгүй юу? Тийм ээ? Санхүүгийн боломж бас нөхцөл байдлыг сайн бодохгүйгээр явуулна гэвэл дараа нь санхүүгийн том асуудалд орох болно. Тийм учраас бид нар сайн бодох хэрэгтэй байна. Дараа нь хүүхдүүдийн ирээдүйг бодож урт хугацааны бодлоготой байх. За, нэг удаа homeschooling хийж өссөн. Болохгүй. Аа за болохгүй болохгүй. Дараа нь нутгийн сургууль явъя. Нутгийн сургууль явбал ой ой болохгүй болохгүй. Ингэж жил хоёр жил болохгүй байн байн боловсрол соёлыг сургуулийг солино гэвэл бас хэцүү байгаа. Би нэг гэр бүл үзсэн. 10 жилийн дотор дөрвөн удаа хүүхдүүд сургууль солисон. Монгол сургууль явуулаад болохгүй, дараа нь орос сургууль явуулаад болохгүй, дараа нь англи сургууль явуулаад дараа нь болохгүй, дараа нь МК сургууль явуулаад. Тийм хүүхэд юу болох вэ? Тэр хүүхэд нэг сургууль ороод тийм ээ. Ер нь сургуульд дасаж сайн сурахдаа хамгийн багаар бодооч 3 жил 3 5 жил хэрэгтэй. Ялангуяа хэл мэдэхгүй хүүхдүүд аливаа нэгэн хэл сураад сурна гэвэл 3 5 жил тийм ээ хугацаа хэрэгтэй шүү дээ. Тийм бол урт хугацааны бодлого. Бид нар маш мэргэн ухаантай байх хэрэгтэй. Дараа нь дөрөвдүгээр нь бүрэн төгс боловсрол байхгүй. Давуу болон сул тал хоёулаа байдаг байгаа. Жишээлбэл та нар англиар сурдаг олон олон сургуульд явуулбал мундаг хүүхэд онцгой болно гэж бодож байна. Үгүй ээ. Англи хэлний Америкэн боловсролын систем чинь төгс биш. Өнөөдөр ялангуяа Канада юм уу Европын боловсролын систем бол тийм ээ эрэгтэй эмэгтэй төдийгүй гурав дахь хүйс гэж байгаа. Бүгд дөрөв тав дахь хүйс байгаа. Өнөөдөр ер нь Европ юм уу Канада юм уу Америка юм уу энэ боловсролын системд тийм ээ маш хоромоо сөрөг нөлөө үзүүлэх нөхцөл зөндөө байгаа. Тав дахь нь хүүхдүүдийн авьяас чадвар, хүсэл сонирхолд анхаарах хэрэгтэй. Эцэг эхийн хамгийн чухал үүрэг хариуцлага юу вэ? Бурханы заяасан, Бурханы бэлэглэсэн, надад даалгасан миний хүүхдүүд Бурханаас ямар авьяас чадвар авсан бэ? Авиа чадвар авсан бол тухайн хүүхдүүд хүсэл сонирхол ямар байгаа үүнд анхаарал бүгдийг сайн хийдэг хүүхдүүд гэж байхгүй байгаа. Манай хүүхэд ямар салбарт онц авьяас чадвар байгаа юм бэ? Үүнд анхаарал тавих хэрэгтэй. Дараа нь илгээлийн талбарын нөхцөл байдлыг сайн сурч, судалж давуу талыг ашиглах хэрэгтэй. Тухайн илгээлийн талбарын нөхцөл байдал ямар вэ? Бүгдийг муу биш. Сайн тал ч байгаа. Манай хоёр охин бол тийм ээ. Монгол сургууль сураад хичээлийн төлбөр огт төлөөгүй. Тийм үед бид нар хүүхдүүдийг аваад зуны амралтаараа гэр бүлийн хамт аялах ч юм уу. Ер нь Монголд байвал тийм ээ. Ер нь Орос байгаль нуур муур ч юм уу, Хятад юм уу, өөр газар бас аялах тийм боломж байсан. Тийм учраас тухайн илгээлийн талбарын нөхцөл байдал. Жишээлбэл одоо Киргиз одоо үйлчилж байх бол Киргиз ч гэсэн тийм ээ Монголд байхгүй гоё юу вэ? Скул нуур ч юм уу тийм ээ. Ер нь Монголд бараг амсаж хийх боломжгүй тийм зүйл илгээлийн талбарт юу байгаа юм бэ? Тийм ээ? Далай ойр байвал далай аялах ч юм уу. Тийм ээ? Тийм учраас давуу талыг ашиглах хэрэгтэй. Дараа нь илгээсэн чуулган илгээлийн байгууллагатай хамт шийдвэр гаргах хэрэгтэй. Хүүхдүүдийн боловсон асуудал нэгдүгээр нь гэр бүлээрээ хамт шийдвэр гаргана. Хоёрдугаар нь заавал илгээсэн чуулган илгээлийн байгууллагаас зөвшөөрөл авах ёстой байгаа. Илгээсэн чуулган илгээлийн байгууллагатай хамт ярилцахгүй, асуухгүй, зөвшөөрөл авахгүйгээр шийдвэр гаргавал хүүхдүүдээс болж ямар нэгэн асуудал гарах үе илгээсэн чуулган илгээлийн байгууллага биднээс хамаа байхгүй. Та нар сонгосон шүү дээ. Та нар өөрөө шийдэхгүй юу гэж илгээлийн эзнийг зэмлэх болно. Тийм учраас хүүхдүүдийн боловсролын асуудал ямар нөхцөл байгаа, тулгамдсан ямар асуудал байгаа, ямар сургууль явуулах гэж байгаа, тэр сургуулийг сонгосон учир шалтгаан юу байгаа гэх мэт илгээсэн чуулган илгээлийн байгууллагатай ярилцаж хамт шийдвэр гаргах хэрэгтэй байгаа. Найм дахь нь үндэсний соёлыг сайн сургах хэрэгтэй. Монголын хүүхэд монголоор явдаг шүү дээ. Монгол хүн англиар төгс ярьдаг учраас англи хүн гэж үхэхгүй шүү дээ. Тийм учраас үндэсний соёлыг сайн сургах нь гэртээ аав ээж үндэсний өв соёлыг сайн сургаж бас ялангуяа монгол хэл сайн сургаж өгөх хэрэгтэй. Дараа нь хамт өнгөрөх цаг тогтмол гаргах хэрэгтэй. 7 хоногт дор хаяж хагас өдөр нь гэр бүлээрээ хамт өнгөрөх цаг гаргах. Дараа нь хүүхдүүдийн боловсролыг эцэг эх нь хариуцах ёстой байгаа. Хүүхдүүдийн боловсролын асуудлыг эцэг эх хамт нэгдүгээр шийдвэр гаргаад дараа хүүхдүүдтэй хамт шийдвэр гаргаад гуравдугаарт илгээлийн байгууллага илгээсэн чуулгантай хамтраад шийдвэр гаргах хэрэгтэй байгаа. Сая бас манай гэр бүлийн жишээ бас ярьсан байгаа. Бас энэ илгээлийн эзний боловсролын талаар жишээ ярья гэвэл бас ярих зүйл маш их байна. Өнөөдөр илгээлийн эзний хамгийн санаа зовдөг.. Хүүхдүүдийг хэрхэн сургах тухай хамт үзсэн.